Бүхий л номыг бичээстэй нийцэж буй эсгээр нь жишиж үнэл. J.C. Ryle. Итгэл үйлчлэлийн Мирагийн номын тавиур. Сайн байна уу? Танд яг одоо энэ подкастыг үзэж буй, сонсож буй цагийн мэндийг хүргэе. Итгэл үйлчлэлээс явуулж буй Мирагийн номын тавиур подкастын маань дахин нэг цаашин дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Бидний энэ удаагийн хамтдаа ярилцах ном бол John Piper зохиолчийн Бишрэм дээдлэн бурхан гэсэн энэ номын талаар хамтдаа яриа өрнүүлэх болно. Тэгээ энэ ном гол юу илэрхийлж байгаа, зохиолч маань юу илэрхийлэхийг хүссэн, ялангуяа орчуулагч таны хувьд энэ ном яг ямар өгөөчтэй санагдсан бэ? Энэ номон дээр гол одоо гарч байгаа гол зүйлсүүд юу вэ гэдэг талаар хоёулаа хамтдаа гоё ярилцъя. Тэгээд энэ номын талаар судлаад үзэхэд пастор John Piper маань болохоор Minneapolis хотын чуулганд итгэгчдийнхээ амьдралыг унаж босох олон нухчааг одоо туулан 30 гаруй жил үйлчилсэн. Одоо тэр үйлчлэлийнхаа явцад одоо ихүү тэр 30 жил үйлчилсэн тэр туршлага унаж боссон маш олон зүйлсүүдэд нэгтгэхэд тэр Библийн ертөнцийг оронгоор нэргүүлэх 10 үнэн гэсэн энэ үнний талаар энэ ном дээр хуваалцсан байгаа тийм. Тэгэхээр энэ нэрнээс ахуулаад надад маш сонирхолтой санагдаж байгаа байхгүй. Тэгээ энэ яг энэ үгсийг Бишрэн дээдлэн бурхан гэсэн яг энэ үгсийг сонгосон нь ч гэсэн бас айгүй сонирхолтой утга учирыг агуулсан байх гэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр бид яг энэ номыг монгол хэлээр орчуулсан Гэрэлт паблишны орчуулагч Алтан цэцэг буюу Эми маань бидэнтэй ярилцахаар энд хүрэлцэн ирсэн байна. Тэгээ та өөрийгөө товчхон танилцуулаад тэгээ яагаад энэ номыг орчуулах болсон бэ? Яг гол таныг одоо хөдөлгсөн тэр зүйл юу вэ? Танд юу нь онцгой санагдсан бэ энэ ном? Сайн байна уу? Намайг бас оролцуулж байгаад баярлалаа. Гэрэлтийн ер нь бол орчуулгыг хийдэг. Тэгээд Бишрэн дээдлэн бурхан гэдэг ном болохоор миний яг хамгийн анхны одоо төсөл ихүү. Тий. Гэрэлттэй хамт орчуулга хийгээд мэдээж нөгөө John Piper-гийн нөгөө үргэлжийн баяр хөөр гэдэг ном, цуврал номуудыг болохоор сар сараар нь орчуулж исэн. Тэгээ яг бие дагаад орчуулсан тий анхны маань одоо яг ном гэхүү дээ. Тэр ном маш онцгой байгаа гэсэн үг. Хамгийн анхны төсөл. Тэгээ дээрэс нь бас нөгөө орчуулахад жоохон имижсэн нэг зүйл болохоор John Piper гоо чи өөрөө нөгөө одоо юу гэдэг нь бест селлер ном одоо борлуулдаг. Бичсэн ном дандаа бест селлер болдог Америкта. Тийм зохиолч байгаа байхгүй юу. Тэгэнгүүт John Piper-гийн номыг орчуулнаа гэхээр те энийг одоо те хамгийн анхных нь номыг нь орчуулад гаргаж байна. Тэгэнгүүт нөгөө монгол хэл дээр нэг номыг орчуулад гаргачвал тэр номыг чинь хэрвээ муу гаргах юм бол те цаашдаа өөр хичнээн сайн орчуулагч орчуулад анхны орчуулгаараа нөгөө олон нийтэд танигддаг учраас бас аюул том хариуцлага байсан л да. Тэгээд ямар ч гэсэн хичээж орчуулсан. Тэгээд Astonished by God буюу John Piper-гийн тэгээ нөгөө 33 жилийн туршид өөрийнхөө одоо нөгөө үйлчлэлийн туршлагаасаа хүмүүст ингээд таниулахыг хүссэн. Тэгээд тэр маш олон туршлага байсан ч гэсэндээ тэрийг зүгээр багцлал 10-аас илүү олон үнэн байгаа боловч яг 10 үнэн дотор нөгөө багцалж багтааж тэ энэ чухал 10 үннийг л нийт чуулганууд ингээд авч хэрэглүүл итгэгч хүмүүс авч хэрэглэх юм бол энэ нь хэрэгтэй тий цаашид хэрэгтэй юм гэсэн үднээс ингээ бусдад 10 үнэн болгож ингэж ном болгож импэтгсэн байгаа. За тэгээ мэдээж энэ 10 үнэн бол нөгөө John Piper-го өөрөө ингээд нөгөө номдоо бичсэн байгаа байхгүй. Энэ 10 үнэн болохоороо ингээд ямар нэгэн тий Библиэс гаргаж ирсэн өөрийнх нь зохиосон цоо шин өвөрмөц зүйл ерөөсөө биш ээ. Энэ бол зүгээр л Библи дээр угаасаа л байж л байсан. Анхан үеийн чуулган эхлэхэд л байж л байсан. 100 жилийн өмнө ч байж л байсан. Одоо John Piper-гоо энэ дэлхийгээс яваад өгсөн ч байж л байх тэр үннүүдийг зүгээр л байгаа чигээр нь 10 үнэн болгож эмхтгсэн юм аа л гэсэн тэр санааг ингээ өөрөө хэлсэн байгаа. Тэгээд энэхүү үнэн нь тэгээ өнөөдрийг хүртэл чуулганыг одоо босгон байгуулсаар ирсэн өнөөдрийг хүртэл үнэн байсаар ирсэн үнэн гэдэг чинь өөрөө угаасаа л нөгөө байнга л үнэн байх зүйлийн тухай хөдөлшгүй байж л байдаг. Тэгэхээр яг тэр зүйлийн тухай л би ингээд эмхтгсэн юм аа гэд ингээд хэлсэн маань. Тэгээд энэ хүний бас нөгөө
Тэ ямар зүйл нь таалагдсан бэ? Онцгой зүйл нь юу байсан бэ гэдэг юм бол яг хөө Джон Пайпергоо өөрөө ингээд нөгөө юмыг айгүй юм хурц тодоор илэрхийлдэг гэх юм уу та. Маш энгийн юм шиг боловч ингээд нэг юм хурц тод өгүүлэмжтэй илэрхийлэмжүүд нь ингээд нэг юм шууд нэг юм одоо зүгээр дүрслээд хэлэх юм нэг юм зүүгээр хатгаж байгаа юм шиг те. Гэтэ юм зөөлөн юм шиг хэрнээ шулуухан. Тэгээд орчуулахад болохоор нөгөө бусад номуудыг ингээ харах юм бол те ингээл нэг юм онлайн тайлбар ч юм уу одоо айгүй энгийн үг хэлэхтэй байдаг. Джон Пайпергоо ч гэсэндээ энгийн үг хэрэгэлсэн юм шиг хэрнээ нөгөө дүрслэл ихтэй учраас ингээд тэрийг монгол хэл дээр яаж буулгах вэ гэж нэг жоохон бодчихэж ингээд нөгөө буулгахгүй бол нэг тийм одоо уран яруу нэг тийм уран зохиол биш боловч нэг тийм хиллэгэнтэй нэг уран яруу бүр юм уянгалаад байхгүй ч гэсэндээ нэг айтайхан гарахгүй болохгүй тийм өгүүд хэрэгэлсэн тийм зохиолч байсан. Тэгээд энэ хүн болохоор их тийм одоо юу гэдэг логиктэй ярьдаг, сэтгэдэг тийм хүн юм шиг санагдсан. За тэгээд номын гарчиг нь болохоор Astonished by God гэдэг тийм яг ингээд нөгөө махчлаад орчуулах юм бол ингээд бурхныг хараад гайхширсан тийм ингээд алмайран бишрвэ гэл нэг тиймэрхүү утгатай. Тэгээд ингээд Монгол руу яг тэгээ болгочих юм бол тийм нөгөө номын гарчиг чи өөрөө тухайн номыг нөгөө сонирхож унших гол сэтлийг төрүүлдэг зүйл. Тэгээ Монгол хүмүүсийнхаа сэтгэлгээнд те бурхныг хараад алмайр өвч юм. Нэг орчуулж ерөөсөө болчихгүй. Тэгээ нөгөө номын гарчиг сонгох чи айгүй хэцүү юм бэлээ. Тэгээ нөгөө багаараа ингээл те аюулгүй олон сонголтуудыг ингээл гаргаал те ярилцаал зөвшөлцөөл тэгэл аюух бодож тунгаас нийцэд баг орчуулгаасаа илүү гарчгаа сонгох аюул хэцүү байсан гэхгүй те. Тэгээд бишрэн дээдлэм гэд одоо нэрлэхээр шийдсэн те бишрэн дээдлэм бурхан. Тэгээд Astonished by God гэдэлхээр нөгөө бурхнаар одоо нөгөө эн чинь үйлдүүлэх хэв байгаа байхгүй юу? Нөгөө шууд ингэж өөрөө үйлдэх шиг ингэж бурхан өөрөө л угаасаа ингээд нэг альва нэг юм байж хахад тэр зүгээр оршин байгаа нь л өөрөө харангуут ингээд нэг юм хүн ямар нэг юм хүчилж ингэж алмаарч бишрэхгүй штэ. Эргээл харсан чинь нэг гайхмаар гайхалтай зүйл байсан. Бишрэхээс өөр аргагүй зүйл байсан буюу тэр бурхан чинь өөрөө намайг алмааруулад байгаамаа гэдэг санааг хэлхийн тулд ингээ Монгол руу буулгахаар юу байж болох вэ гэж бодохоор нөө нийтлэгтэй итгэгч биш хүмүүс ч гэсэндээ биширж дээдлэх тухай айгүйх ярьдаг те хүндэтгэж мөргмөөр бурхан гэчүүл зөвхөн Христ итгэгчдэд л ойлгох гол чинь биширж дээдлдэг чанар бол угаасаа нэг итгэгч биш хүмүүст ч гээд байдаг учраас бишрэн дээдлэн бурхан гэж хэлвэл айгүй нийтлэг ойлгомжтой байх юм байна гэд бишрэн дээдлэн бурхан гэж нэрлэж байсан. Тэгээд маш их туршлага болсон номоо. Тэгэхээр нөгөө нэг одоо нийгэмдэр ч гэсэн хүмүүс орчуулсан номороо овоглоод нөгөө нийгэмд танигдаал явдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан тайд маань ч гэсэн одоо таны хувьд ч гэсэн магадгүй овоглож байгаа хэ энэ номоор энэ номын орчуулагч гэж явж байгаа. Тэгэхээр танд бас маш гоё онцгой хэмсэтгэлийг төрүүлж байгаа. Хоёлаа ном руугаа орох юм бол энэ ном маань маш олон санаануудыг мэдээж хэлж байгаа. Тэгээд над нөгөө нэг хальт нөгөө харангууд маш олон зүйлсүүд нөгөө бурхан, ариун сүнс, Иесус Христ, чуулганы талаар, илгээлт, тэр утгааны гэр бүлийг хүртэл ингээд оролцуулсан маш олон зүйлсүүдийг 10 бүлэгт хуваасан биз дээ. Тэгэхээр таны хувьд яг одоо бид хоёрт бас хугацаа өгсөн учраас энэ хугацаанд тааруулаад та магадгүй намаасаа хоёрыг нь ч юм уу те сонгоод за яг энэ үнний талаар л би та нартай хуваалцмаар байна. Сонсогчтойгоо хуваалцмаар байна гэвэл та их сонгоод яри дэ хоёлоо хаандаа. Тийм. Яг нь надад зүгээр нөгөө хоёр зүйлэл орж ирж байна л да. Яг нөгөө бурхны нэр алдар. Тэгээд Христ итгэлийн гедонизм гэдэг тэр хоёр зүйл. Тэгээд Христ итгэлийн гедонизм гэдэг ойлголтыг Джон Пайпергоо өөрөө яг нөгөө танилцуулсан юм билээ. Тийм болохоор зүгээр нөгөө онцгой санагдаад гэх юм уу та. Христ итгэлийн гедонизм гэдэг нь Библиэлд бол одоо юу гэдэг гедонизм гэдэг нэрээрээ бол байдаггүй. Гэхдээ зүгээр альва юмнаас те таашаал эрэлхийлэх, тэгээ таашаал авах, баяр хөөргийг мэдрэх гэсэн утгатай тэр үг байгаа байхгүй. Энэ ном өөрөө нөгөө бурхны тэр нэг хүн бурхныг нэг биширж дээдлээд байгаа тэр чанарыг л айгүй гоё тодорхойлсон тодорхойлт юм шиг надад санагдаад байна.
Тэгээд яг хуу гедонизмыг ярихаас өмнө яагаад Бурхны алдар, Бурхны нэртэй тэр талаар ярих хэрэгтэй юм бэ гэж зүгээр бодогдоод байгаа зүйл нь Бурхан өөрөө нөгөө хүн төрлөختөнд ингээд өөрийнхөө нэрийг эхлээд мэдүүлсэн тухай гарч эхэлж байгаа хгүй энэ номон дээр. Тэгээд нэрээ мэдүүлэхээс өмнө Библиэлд юуны жишээг авч байгаа хөө нөгөө Мөсө нөгөө ийм шатж байгаа бутны урд ингээд тэг Бурхантай учирдаг штэ. Яг тэр хэсгийг иш татаад ингээд жишээ болгоод яриад байгаа хгүй. Тэгэнгүүт Бурхан эхлээд шууд өөрийнхөө нэрийг хэлээгүй. Эхлээд Мөсөд юугээ хэлсэн бэ гэхээр өөрийнхөө нөгөө мөн чанарыг би хин юм бэ гэдгийг мөн чанарыг хэлэхдээ би байдаг, би байгаа гэдэг үгээр илэрхийлсэн гэдэг байгаа байхгүй. Тэрнийг ингээ харах юм бол Бурхны нэр мөн үү гэвэл мөн. Одоо би байдаг буюу Яве те нөгөө еврейгээр Яве гэдэг нь би байдаг гэдэг нэр гэдэг байхгүй. Тэнгүүд би байдаг гэдэг нэр нь биш, мөн чанар нь. Мөн чанараа эхлээд таниулчаад дараа нь яг би байдаг гэдэг тэр нэр нь те миний нэр юм аа гэж дараа нь хэлсэн гэдэг байхгүй. Тэгээ нөгөө мөн чанар нь болохоор одоо Бурхны мөн чанар чи би байдаг гэдэг нь хинээс ч хамаарахгүйгээр тэгээ хин нэгэн оршоод өгөөч гэж хэлүүлэхгүйгээр зүгээр л оршиж байдаг. Оршиж байдаг гэдэг нь нөгөө эхлэлгүй, төгсгөлгүй те ямар ч юмнаас хамааралгүй, бүрэн эрэхтэй хязгааргүй тэр мөн чанараа илэрхийлж ингэж Мөсөд харуулсан гэдгийг. Тэгээд тэр мөн чанар нь одоо өөрөө бие дагаад ийм алдартай, яруу алдартай гэж яриад байгаа байхгүй. Тэгээд тэр яруу алдартай нэрээ одоо ингэж бусдад байгаагаар нь л ингээл зүгээр би оршиж байгаа шүү гэдгээ ингээл те харуулхад л хүн бишрэхээс өөр аргагүй. Одоо ингээд бид нар болохоор зүгээр нэрийн л одоо ингээд сонсоол байдаг шүү дээ тий. За би байдаг гэл тий Бурхан гэл одоо Бурхан гэдэг ер монголчууд хэлээд таашсан. Тэнгүүт Бурхан гэлэнгүүт ингээд нөгөө танил биш учраас тийм Бурхан гэд нэг юм сайн мэдхгүй юм хүн байдаг л тий Бурхан гэдэг л нэр юм байна гэж бодоод өнгөрчдөг. Гэтэл яг нөгөө Мөсегийн үед бол тэр би байдаг гэж хэлээд тэр байдаг чанараа харуулах үед хүн тэг бүр сүгдөөд мөргөөд ингээ бишрэхээс өөр аргагүй байдлыг л ингэж нөгөө айгүй гоёор илэрхийлж харуулсан байгаа байхгүй. Тэгээд энэ дээр бас ярьж байгаа нь Бурхан алдраа харуулахын төлөө энэ дэлхий дээр ирсэн гэж яриад байгаа. Алдраа харуулахын тулд эрэхтэй одоо тэр алдартай чанараараа хуучин гэрээнд өөрийгөө харуулсан юм байна л да. Би байдаг гэдэг мөн чанараараа. Тэрэнд Израильчуудад ялангуяа ингэж харуулдаг байсан. Тэр чанарыг нь ярих юм бол гэд бүр тий би байдагтай уулзгал юм болвол зүгээр л хайлж урсаал өөхөөс өөр аргагүй бүр өөрийнхөө ямар сул дорой вэ гэдгээ мэдих тэр чанарыг харуулхад хүртэл Израилийн ард түмэн тэр би байдаг Бурхны алдрыг хараад тоогоогүй гэж яриад байгаа байхгүй. Тэгэнгүүт дараа нь Есүс Христ ирээд нөгөө өөрийгөө маш сул дорой одоо нөгөө гологдмол те харьяа гэсэн ч харах дүрс байхгүй, хэлбэр дүрсгүй, цог жавхлангүй. Тэгээд хүмүүсээр гологдсон гэдэг нөгөө Исая 53-ыг аваад жишээ татаад байгаа байхгүй. Бурхны яруу алдартай мөн чанарын эсрэг нь одоо нөгөө тийм гологдсон, хэв дүрсгүй ингээд ирэхэд хүртэл Бурхныг голсон буюу хүний мөн чанар өөрөө тэр биширч дээдлмээр Бурхныг биширч дээдлмээр өөрийнхөө жинхэнэ мөн чанараар ирэхэд ч голсон бүр хинч биш те зүгээр ингээл те хүмүүсээр гологдож хаягдаал загалмай дээр цавдлагдал алагдал ингээд хүртэл голсон буюу ингээд мөн чанарын ерөөсөө хүмүүс ойлгоогүй маа. Гэхдээ энэ бүх мөн чанар нь те хамгийн яруу алдартайгаас хамгийн дорой хүртлээ энэ мөн чанар нь аль нь ингээ Бурхны өөрийнх нь өөрийгөө нөгөө хүн төрлөختөнд ингэж нөгөө бууж ирж таниулах гэсэн мөн чанар нь тэр алдар нь байсан юм аа. Тэр одоо дорд байдал нь ч гэсэндээ Бурхны нэгүүлслийнх нь буюу нэгүүлслийнх нь алдар гэж бас хэлээд байгаа байхгүй. Өөрийнхөө нэрийг таниулахын тулд ингээ нэгүүлслийнхаа алдрыг харуулахын тулд ийм дорд мөн чанараар хүртэл ирсэн юм аа. Энэ чанараараа ирэхэд ч гэсэндээ хүмүүс таниагүй гэдэг ингээд яриад байгаа байхгүй. Тэгээд тэр загалмай дээр яг тэр яруу алдар болон дорд байдал нь аль нь хамтдаа уулзсан цэг байсан. Тэрэн дээр Бурхан өөрийгөө төгс харуулсан яриад байгаа байхгүй. Тэгэнгүүт
та тэрийг уулзах цэг байсан гэдэг дээр нөгөө те үхээд ингээд бүр хинч биш болж байгаа хэрнээ тэн дээр нөгөө ялалт бий болсон. Хүн төрөлхтний ялалт бий болсон. Дээрээс нь тэр үхлийг ялах одоо нөгөө те амилалт бий болсон. Тэрийг харахад л бурханыг биширч дээдэлж те нэгүүлсэн ямар агуу юм бэ гэдгийг бодож мэдэж чадах одоо тийм агуу байсан гэдгийг яриад байгаа. Тэгээд одоо тэрнийгээ таниулчаад дараа нь яг нөгөө тэр бурхныг бүрэн таашааж те бурхныг гэрэл хийлгэх нь ямар утга учиртай юм бэ гэдэг нөгөө гедонизм гэдэг ойлголтоо яриад байгаа. Гарч ирж байна. Тий. Тэнгүүт Христ итгэлийн гедонизм гэдэг бол бид нар бурхан хизээ хамгийн их нөгөө алдаршдаг тухай яриад байгаа. Хизээ хамгийн их бурхан алдаршдаг вэ гэсэн чинь бурханыг хайрладаг хүмүүс буюу бурханыг таньж мэдсэн хүмүүс. За таньж мэдгүй итгэгч биш хүн байсан ч хамаагүй бурхан дотор бүрэн дүүрэн бурхан байгаад бүрэн дүүрэн сэтгэл ханамжтай болох үед бурхан алдаршдаг гэдэг аахгүй. Тэнгүүт би сэтгэл ханамжтай өнөөдөр тэ итгэгч хүнийхээ хувьд би бурхандаа сэтгэл ханамжтай бүрэн дүүрэн амьдрах үед л бурхан айл хэдийн алдаршдаг нэг юм гайхалтай одоо нэг юм юугүй уялдаа холбоо яваад байгаа байхгүй. Тэнгүүд бас бидний яг өмнөх дугаартай бас холбогдож байна л да. Бас яг адилхан Джон Пайпер зохиолч юм маань амьдралаа бүүр гэдэг номон дээр бидний өөрөө байгаа бүтээгдсэн зорилго маань өөрөө бурханыг алдаршуулах юм аа гэд бид нар ярьсан. Тэгээд тэрнтэй уялдаад бурханыг тэгвэл алдаршина гэдэг чинь өөрөө энэ юм байна гэдгийг таас гаргаж ирдэг тийм. Хүн өөрөө ер нь бол одоо тэн дээр хэлж байгаа тайлбарлаж байгаа тайлбар нь юу гэдэг вэ гэхээр хүн өөрөө альва юмыг хараад тий нэг альва юмыг таашахдаа одоо тэрнээс сэтгэл ханамж авахдаа хүн ингэж нөгөө алмаарч биширдэг эсвэл уулга алдтай юм байна. Тэгжээж хүний дотор байгаа сэтгэл ханамж бүрэн дүүрэн болдог одоо нөгөө юм мөн чанартай юм байна л да. Тэрийг ингээ айгуу гоёор тайлбарлаж байгаа. Тэр нь одоо жишээ нь хүн айгуу гоё байгальд гарахаараа ямар гоё юм бэ гэж ингээ уулга алддаг гэдэг. Тэгэнгүүт хайртай хосуудыг айгуу гоё жишээ олгож авсан. Тэн дээр болохоор ингээ хайртай хосууд хүртэлтэй чи минь ямар сайхан юм бэ? Чи минь ямар хөөрхөн юм бэ? Чамтайгаа байхдаа би аз жаргалтай байдаг шүү гэд нөгөө илэрхийлэх үед тэр харилцаанаас авах сэтгэл ханамж бүр ингээд одоо дээд зэгтээ хүрдэг гэж яриад байгаа байхгүй юу? А тэгэнгүүт хүн өөрөө бурхан хүн хоёр ч бас л яг нөгөө харилцаа штэ тий. Тэгэнгүүт хүн хооронд тий ялангуяа хосууд хооронд ингээд нэгээ одоо юу гэдэг хайрлаж байгаа одоо биширж байгаа өхөөрдөж байгаа тэр хэлбэр нь амаараа илэрхийлжээж бүрэн гүйцэд болдогтой яг адилхан бурхан хүн хоёрын харилцаа ч гэсэндээ нөгөө бурхан бол туйлын одоо нөгөө агуу мөн чанартай тий бий байдаг гэдэг мөн чанартай учраас бид нар л одоо бурханыг таашааж бид нар л биширж тэрэнд уулга алтна гэхээс биш бурхан бол угаасаа бие дагаад өөрөөрөө угаасаа ингээд тэ одоо юу гэдэг бүрэн гүйцэд тий оршиж байгаа шүү дээ нэг бүрэн өөрийгөө таашааж оршиж байгаа тэр байдал донд би хүн гэдэг тэ бурханыг харчаад ямар агуу бурхан бэ та ямар сайхан юм бэ та л байгаа учраас би өнөөдөр ийм сайхан байна гэж хэлж явах үедээ яадаг вэ гэхээр би бүрэн гүйцэд нөгөө сэтгэл одоо ханамж маань бүрэн дүүрчээд юм байна л да. Тэр үед би бүрэн дүүрчих үед бурхан өөрөө аль хэдийн алдаршсан байдаг. Түүнээс биш бурхан нэгтэй нэг юм хатуу харгас юу гэдэг нэг юм диктатор те зүгээр л нэг хүнийг ингээд нэг юм хүчээр те одоо өөртөө мөргүүлц өгдүүлээл ингэх гээд байгаа биш хүний зүгээр бүтээгдсэн мөн чанар нь л өөрөө альва юмыг харж одоо биширч дээдлэхээрээ тэрнийгээ бүр ингэж таашарч уулга алтгаараа л тэр нь өөрөө өөрийг нь аз жаргалтай сайхан болгодгоо л гэсэн тэр Христ итгэлийн гедонизмыг яриад байгаа юм байна лээ. За тэгээ бурхан болохоор нөгөө өөрөө туйлын буюу төгс мөн чанартай учраас өөр хүн альва зүйлийг одоо юу гэдэг хосууд ч гэсэндээ төгс биш шүү дээ. Тэгээ нөгөө бидний нөгөө сэтгэл ханамж аз жаргал хэсэг хугацаанд байж байгаа. За 3-аас 5 жилтэй нөгөө сэтгэл зүйчд ярьдаг шүү дээ. 3-аас 5 жил байж байгаад ингээд нэг юм бүхтөгч гэдэг юм уу те нэг хүчлэх хэрэгтэй болдог. Харин бурхан бол нөгөө туйлын төгс учраас би өдөр болгон уулга алдаж талархаж баярлсан ч миний аз жаргал дүүрсээр байх тэр төгсөшгүй байдлыг л өгдөг учраас л би Христ итгэл дотроо одоо юу гэдэг бурханыгаа хараад уулга алдах үедээ л үргэлж дүүрэн аз жаргалтай байна л гэсэн утга санааг илэрхийлсэн юм байна гэж байна.
Христэд суурилсан захин болон сонсдог ном. Bible podcast-ийн цогц платформ. Өөрийгөө гэрэлтүүл, амьдралаа гэрэлтүүл. Гэрэлт айп хаанч хизээч хана. Гэрэлт айп. Маш гайхалтай юу вэ те? Тэгвэл бид нар яг өнөөдөр одоо юу гоо? Яг өнөөдөр бид нар бурхантай харилцаан дээрээ сонсож байгаа магадгүй сонсож байгаа сонсогч маань болон магадгүй би ч юм уу те одоо амьдрал дээрээ яг бодтойроо хэрэгжүүлэхэд магадгүй сая биднийг бурхан бидэрт хамгийн сайн сайхныг хүсдэг нэг шүү дээ те. Тэгэхээр бурханы дээр биднэрт хүсэж байгаа сайн сайхан тэр амар тайван тэдгээр зүйлс дээр одоо юу яг түрүүний хэлсэн бурхан алдаршаад байгаа тэр зүйлийг бид амьдрал дээрээ яг яаж хэрэгжүүлж болох вэ? Өнөөдөр яг ингэнгүүт бас стресстэй байдаг те ингээл нийгмийн ян маш олон хүчин зүйлсүүд биднэрт төлөвлөдөг. Тэгээд магадгүй бурханыг алдаршуулахад хэцүү юм болов уу гэдэг ч юм уу. Тийм бодол орж ирж байна л да. Тэгэхээр бид нар яаж өдөр тутамдаа те яг талбар бүр дээрээ бурханыг алдаршуулах вэ? Энэ дээр яг уу ингээд Христ сэтгэлийн гедонизм буюу те нөгөө аз жаргалыг баяр хөөргийг сэтгэл ханамж тухай ярьж байгаа байхгүй юу? Баяр хөөр гэдэг зүйлийг ер нь бол хүн ингээд эрэлхийлж явах боломжтой гэж ингээд бодоод байдаг гинэ. Энэ дээр ингээд номон дээр бичиж байгаа. Гэтэл баяр хөөргийг эрэлхийлдэг боломжтой гэдэг зүйл бишээ бүр тэгэх ёстой зүйл гинэ. Хүн одоо баяр хөөртэй болохын тулд одоо юу гэж байгаа вэ гэхээр сэтгэл ханамжтай болсоор байх нь бидний зүрх сэтгэлд сайн гэдгийг бурхан мэддэг учраас энийг те эзэн дотор үргэлж баяртай бай гэж бүр нөгөө тушаал хэлбэрээр хэлдэг байгаа даа л да. Тэгэнгүүт энэ нь болохоор тушаал хэлбэрээр хэлээд байгаа нь юу гэсэн үг вэ гэхээр бурхан амар хариг гэсэн үг тийм хаан учраас тушаагаад байгаа юм биш. Бидний биеийн бүтэц тэгээ бүтээгдсэнийг шинжлэх ухаан хүртэл нотолцсон байдгийг би сайхан уншиж байсан байхгүй. Хүн ингээд нөгөө нэг одоо ялангуяа сэтгэл готролд орсон хүмүүсийг яадаг вэ гэхээр хүний одоо тархич нь хуурагддаг юм байна л да. Хүний сэтгэл хөдлөлийг ингээд нөгөө удирддаг тэр тархины хэсэг хуурагддаг гэдэг байна. Сэтгэл готролтой, аюулгүй асуудалтай байгаа хүн худлаач байсан хамаагүй ингээд нөгөө уруулаа ингээд нөгөө инээж байгаа ингээд дүр ингээд эсэх үед хүний тархи тэрийг шууд инээж гин гэж хүлээж аваад аз жаргалын гормон ялгаруулдаг. Тийм болохоор нөгөө готрогсон хүмүүс одоо юу гэдэг нөгөө сэтгэл зүйчнэр нь зөвлөхдөө инээж байгаа юм шиг ингэж өдөр болгон дасгал хий. Тэгээд ахаар аз жаргалын гормон чи ялгарсаар байгаад тэгээд баяр хөөртэй болно гэд нөгөө зааварладаг. Тэгэнгүүт хүмүүс тэрийг итгэгч биш хүмүүс ч гэсэндээ нийгэмдэр тэрийг хэрэгжүүлээд сэтгэл гутралаа даван туулаад байгаа байхгүй. Тэгэнгүүт Библи өөрөө юугээ тушаачж гэнэ вэ гэхээр өдөр бүр баяр хөөргийг эрэлхийл гэж бүр тушаацсан те. Үргэлж баярл эзэн дотор баярл гэдэг байгаа нь тэр нь нөгөө хийх ёстой зүйл бурхан шаардаад байгаа нь ямар нэгэн даалгавар биш. Тэгэхээр хүний бие дотор угаасаа тэр гормон ялгардгийг те бурхан мэдж байгаа учраас өнөөдөр шинжлэх ухааны илрүүлсэн л болохоос биш бурхан бүтээлээ мэдж байгаа учраас тэрийг эрэлхийлсээр байл гэсэн үг. Тэгэхээр нөгөө бид нар өнөөдөр те түрүүн асуусан юу гэдэг одоо нөгөө баярламар зүйл байхгүй байхад ч гэсэн яаж баярлж хөөрөх вэ гэдэг юм бол бид нар нөгөө итгэгч хүнийхээ хувьд энэ бол тушаал юм байна. Би өөрөө сайн зүйл юм байна. Нэг харгастаа тэгээд байгаа юм биш байна гэх нөгөө миний сайн сайхны төлөө гэж ойлгох үед хүн альва зүйлийг ингээ хийдэг шүү дээ. Тэгэхээр угаасаа л хүн баяр хөөргийг эрэлхийлдэг. Бурхан нэг таньдагч бай, таньдгүйч бай те. Бурханыг одоо баяр хөөргийг нөгөө хүн эрэлхийлдэг учраас тэрийг зүгээр хийчгэд яагаад болохгүй гэж гэдэг л сэтгэлээр би баяр хөөргийг эрэлхийлсээр бай да. Гэхдээ баяр хөөрийн нөгөө их сурвалж нь хаанаас вэ гэдгээ л олчий гэд. За тэгвэл бурхан намайг те өөрт нь те сэтгэл ханамжтай бай, бүх юмыг те боломжтой гэж хэлсэн бурхан юм байна. Бүх зүйлийг те тэр хийдэм байх нөгөө би байгаа буюу би байдаг штэ. Би бол сүр жавхлантай штэ гэж хэлээд байгаа үгэнд нь итгэл та нэрээ тийм штэ гэл одоо
тэр бурхан дотроо одоо байгаадаа сэтгэл ханамжтай байхад л болох юм байна гэдэг аахгүй. Тэгээ бас нэг хэсэг гинт санагдлаа л да. Одоо энэ номон дээр бурхан өөрөө бүрэн эрх мэдэлтэй, бүрэн эрхт бурхан гэдэг аахгүй. Тэгэнгүүт бүрэн эрхт бурхан гэхээр нөгөө ихэнх хүмүүс тэгэж асуудаг штэ. Бид нар ингээ өнөөдөр энэ дэлхий чинь муу мохоогоор дүүрэн байна те. Хүмүүс зэрэмдэг болж байна. Тэгээд бурхан чинь хаана байгаа? Бурхан хайчч ба гэж яриад байдаг. Тэгэнгүүт нөгөө бүрэн эрхт байдал гэдэг нь бурхан тэр зүйлийг ч гэсэндээ яг үннийг хэлэхэд өнөөдөр зөвшөөрөөгүй бол тэр зүйл болохгүй л байх байсан гэдэг одоо хөдөлшгүй үнэн. Айгүй хэцүү сонсогдож байгаа боловч те хөдөлшгүй үннийг Джон Пайпер гоо яриад байгаа байхгүй. Тэгээд тэрийг нөгөө Йовын жишээгээр хэлээд байгаа. Йов одоо юу гэдэг бүх юм л төгс байсан, сайхан байсан, амьдарч байсан. Тэгтэл нэг л өдөр те бүх юм нуран ундаг. Тэгэнгүүт тэр Йовын амьдралыг нуран унгаас нь сатан юм уу, бурхан юм уу гэд ингээд нөгөө хүмүүс тэрэн дээр ингээд юу гэдэг мэтгэлцтэй юм байна л да. Тэгэнгүүт энэ дээр энэ ном дээр юу гэж хэлж байгаа вэ гэхээр Йовыг тийм болгосон нь эцсийн дүндээ бурхан сатанд тэр зөвшөөрлийг өгөөгүй бол энэ бүхэн болохгүй байх байсан. Гэхдээ эцэстээ амийн нөгөө бурхан аваагүй. Тэнгүүд сатан өөрөө очиод нөгөө тэг бурханы хөвгүүдийн дунд бурханы оршихуйд айлчлан очиод танаа Йов чинь ийм гэж штэ, тийм гэж штэ гэдэг ингээд нөгөө бурхныг одоо сорьсоор байгаад гэдэг юм өдөөсөөр байгаад тэгээд тэгвэл чи амийн л авч болохгүй шүү гэж хэлээд тэг бурхан зөвшөөрөөд тэгээд сатан бүх юм ин одоо сүрүүлдэг штэ тэг. Яг тэрийг яриад байгаа. Тэрэн дунд ч гэсэндээ хүн энэ бол бүрэн эрхт бурхны л хийж байгаа зүйл юм байна. Тэрэн дундаач би ингээд те бурхан дотор бурхан өгдөг бас авдаг. Тийм учраас бурхны нэр алдар шиг гэж хэлж чадах тэр зүрх зориг байх үед миний сэтгэл тэр зовлон дундаач бүрэн дүүрэн одоо сэтгэл ханамжтай болдог. Тэр үед ч нөгөө бурхан алдаршчээдгаа гэдгийг яриад байгаа байхгүй юу? Хүн бузар мууг хийгээд зовсноос илүү зөвийг хийгээд зовсон нь илүү дээрээ гэд нөгөө шинэ гэрээн дээр бичсэн байдаг. Тэр ишлэлээр ингээд бас зөөрлүүлж яриад байгаа байхгүй юу? Тэгэнгүүт Йовын амьдралыг харуул хэдийгээр зовсон ч гэсэндээ эцэст нь бүх юмыг 2 дахин үржүүлж авдаг штеп. Эхнэрээ 2 дахин үржүүлээ үлдээ. 2 дахин өрөөлсөн тий өрөөлн тий үр хөвгтүүдээ бас буцааж авдаг. Тэгэхээр ингээд эргээд ирдэг шүү л гэдгийг одоо баяр хөөрийн эзэн сэргээд юм байна. Аль ч нөхцөл байдалтай л баяр хөөртэй байгаа сурчгаал гэдгийг яриад байна л гэж байна. Тэгээ сая баяр хөөрийн тухай ярьсан чинь би бас нэгэн настай пастрын номлолыг сонсож байхад тэр хүмүүс нөгөө хүний гэрчлэл дамжуулж ярьжсэн байхгүй. Тэгээ тэр нь нэлээд нөгөө нас явсан пастор ер нь нэг юм амьдралынхаа сүүлийн жил рүү ороод одоо амьдралаа сайнаар дуусгах үе рүү орсон гэж байгаа байхгүй. Тэгээ тэр үедээ бурхны өмнө ямар шийдвэр гаргасан бэ гэхээр за би бурхны өмнө тэгээ би баяр хөөртэй байхын шийдвэрийг гаргаж байна гэх тийм шийдвэрийг гаргасан гэд одоо гэрчлээд ярьж байгаа байхгүй. Тэгээ би тэрийг сонсож байхдаа бас сая таны хэлснийг сонсож байхдаа бид нэр яагаад тийм сүулт энийг одоо ойлгоч ч юм уу яагаад ийм сүулт гарах хэвтэй. Яг одоо л бидний амьдралдаа баяр хөөртэй байх тэр шийдвэрийг гаргасаар байх хэвтэй. Түрүүн хэлсэн тэр амьдралын ямар ч цаг үед ямар ч одоо шуурга дунд те энэ шийдвэр яг энэ байх тэр гол их сурвалж тэр зүйлээ ингээ алдахгүй явах бид нар боломжтой байна. Заавал хөшөргөөрөө энэ шийдвэр гаргахыг биш. Яг одоо ч гэсэн би эзний өмнө гой баяр хөөртэй байх тэр шийдвэрийг гаргаад бурхны тэгээд тэр байдлаараа би бас алдаршуулад явах боломжтой гэдэг зүйлийг бас санд байна. Тэгэхээр өөр за нэг нь бол энийг ярьж байна. Тэнгүүд таныг орчуулж явах үед яг одоо эн чинь бас үг хэллэгийн хувьд бас орчуулахад хэцүү тийм зүйлсүүд бол мэдээж зөндөө тохиолдсон баг. Тэгэхээр энэ донд яг одоо таны сэтгэлд маш одоо тод үлдсэн дахин нэг сэдв гэвэл ямар сэдв магадгүй жишээ одоо зохиолчдын үед зохиолчд маань магадгүй тохиолдсон танд одоо маш юм туссан гэх юм уу үлдсэн тийм зүйл бас байна. Орчуулгын тал дээр эсвэл нөгөө аль нь ч байсан бол таныг орчуулж явах үед өөрчлөж чинь байж болно. Эсвэл таны зохиолчийн маань хувьд ч гэсэн танаас ингэ санагцсан гэдэг зүйл. Яг уу надад орчуулж яхад нөгөө хамгийн их зүрхэнд үлдсэн гэхүү одоо нөгөө тод санагдчихж байгаа гэх юм уу? 2 зүйл байна л та. Нэг нь болохоор одоо нөгөө
Бурхныг бид нар алдаршуулах үедээ тэрийг яриад байгаа байхгүй юу? Бурхныг алдаршуулна гэдэг нь одоо бид нар ингээл нэг ямар нэг брендийн бүтээгдэхүүнийг те бусдад ингээд нэг таниулахын тулд одоо юу гэдэг үр нөлөөгийн нэг ингээд илүү мундаг шүү гэж харуулах гэж хичээгээд одоо нэг тухайн нэг байгаа юмны одоо байгаа байдлыг улам ихсгэж харуулад байдаг тийм юм биш ээ. Алдаршуулна гэхээр хүмүүс тархиндаа юу гэж боддог вэ гэхээр борлогдохгүй барааг те алдаршуулад нэг борлуулах гэж оролдож байгаа тийм одоо сэтгэлгээгээр хүлээж авдаг гэдэг аахгүй. Тэнгүүт ингээд ботсон ч надад аюу санагдсан юм. Одоо алдаршуулах гэ монголоор хэлээд байгаа алдаршуулах гэдэг үгийг ч гэсэн монгол хүн тэгж хүлээж аваад байна шүү дээ. Тэнгүүт англи хэл дээр нөгөө glorify гэж яриад байгаа шүү дээ. Glorify гэдэг үгийг ч гэсэндээ одоо англи хэлтэй хүмүүс бас яг адилхан тэгж хүлээж авд юм байна гэдгийг ингээд бодоод гайхсан л да. Юу гэхээр одоо альва нэг юу гэдэг нэг мөн чанар нэг тодорхой хэмжээний л мөн чанартай юмны одоо чанарын хэмжээг бүр ихсгээд те тэгээд бусдад нэг ингээ борлуулах гээд байгаа юм шиг бид нар өөрсдөө хүч нэмж өгөх. Тий хүч нэмж өгөх тийм юм яриад байгаа байхгүй юу? Тийм тухай ерөөсөө бишээ гэдэг байна. Тэгэхээр надад зүгээр санагдсан юм те. Ингээд glorify гэдгийг гадаадууд ч ингэж ойлгодог хань алдаршуулах гэхээр бид нар ч гэсэндээ яг тэгж ойлгоод байна те. Гэхдээ тэрийг болохоор John Piper-гоо үгүйсгээд алдаршуулах гэдэг нь бүр юм альва бурхны мөн чанарыг ингээл амар тод томрон болгоол айгүй гоё болгож бусдад сурталчлах гээд байгаа хэлбэр юусоо биш гэж аахгүй. Тэрийг юугаар тайлбарласан бэ гэхээр бичил одоо дурангаар ингээд нэг юм те микроскопоор ингээд жижигхэн одоо харагддаггүй микробуудыг бид нар ингээд томруулж хардсан штэ. Одоо жижигхэн харагдахгүй байгаа юмыг микроскоп буюу бичил дуран ашиглаад томруулах гээд байгаа юм бол алдаршуулах биш. Харин огторгуйн дуран буюу те одоо юу гэдэг аврах том хэрнээ алс хорлоогоо огторгуйн одод гариг ирэхс тий тэрийг яг байгаа мөн чанарт нь те ойртуулж ингэж нөгөө юу гэдэг яг тэр чинь ийм хэмжээтэй шүү гэдгийг ингэж ойлгуулж бүр яг үнэн мөннийг нь байгаагаар нь харуулах гэж оролдоод байгааг л алдаршуулах гэж хэлээд байгаа маа гэж хэлж байгаа хэрэг. Тэгэхээр тэр нь надад айгүй гоё сэтгэл төрсөн. Тэгээ зохиолч маань тэрийг ингээд юу гэдэг огторгуйн дуран, бичил дурангаар ингээд те одоо алдаршуулах гэдэг үг чи өөрөө ингээд нэг юм ойлгоход те нэг юм тодорхойгүй одоо ингээд тайлбарлахаас нааш нэг юм тодорхойгүй байгаад байна шүү дээ. Тэрийг маш гоё ингэж нөгөө илэрхийлж гаргаж ирдэг зохиолч байгаа байхгүй юу. Тэгээд тэрийг ингээд орчуулж яхад надаа одоо энэ зохиолч маань ямар гоё те альва зүйлийг ингээд алдаршуулах гэдэг ганцхан үгэн дээр хүртэл ингэж бүр ухаж төнхөж хүнд ойлгуулахын тулд ямар гоё ингэж нөгөө те цагаан зориулж ингэж ухаанаа одоо зарж илэрхийлдэг хүн бэ гэж бодогдсон. Тэгэхээр ингээд алдаршуулах гэдэг үгийг зүгээр л огторгуйн дуран бичил дуран гэж хэлэхэд шууд ойлгочихж байгаа байхгүй. Гэхдээ алдаршуулсан бидний одоо үг хэл хүртэл тэр одоо яг нэг огторгуйн дуран чинь тэ од гаргисыг хичнээн хол байгаа од гаргисыг ойртууллаа гэд тэнд нь очсон юм шиг бүр болгож чаддаггүй шүү дээ. Тэгэхээр бидний алдаршуулж байгаа үг хэл хүртэл бурхны туйлын мөн чанарыг бүрэн илэрхийлэх тийм боломжгүй гэдгийг хүртэл айгүй гоё хэлсэн. За тэгээд бас энийг орчуулж яхад нэг огторгуйн дуран, бичил дуран гэдэг монгол үгийг олох гэж бас их зовсон. Тэ нөгөө микроскоп, телескоп гэж бид нар чинь нөгөө айгүйх хар үгийг ингээд нутагшуулаад тэр чигээр нь хэрэглээ сурцсан байлээ шүү дээ. Тэгэнгүүт нөгөө орчуулж яхад орчуулгын одоо номон дээр баримталдаг ерөнхий нөгөө орчуулагчдын нэг зарчим байдаг нь одоо ялангуяа юм нутагшуулсан гадаад үгийг гадаад хэл чигээр нь ингэж буулгахыг аль болох одоо юу гэдэг зайлсхийх хэрэгтэй гэж ярьдаг. Тэнгүүт одоо энэс зайлсхийх гэдэг микроскоп гэвэл мэдээж хүмүүс бүгд л ойлгох чинь телескоп гэвэл бүгд ойлгочих ч гэсэндээ монгол хэлэнд айгүй гоё эвтэхнэр ингээ буулгая. Тэгээ буулгахын тулд яах вэ гэл ингээл бас юу гэдэг айгүйх бодол болдгоо юм байлээ. Одоо жижигхэн энгийн зарим хүнд энгийн л үгэл бахал та. Тэгтэл бас эн чин тарих зарддаг юм байлээ. Тэгэж бодогдсон. За тэгвэл яг одоо юу хөө монгол хүмүүс цаасаа бас монголчуудын ингэж ойлгодог гэл ерөнхий нэг юм хандлагыг түрүүн хальт дурдсан шүү дээ. Яг тэрнтэй адилхан магадгүй
итгэгчдийн донд яг ийм яг бидний одоо нийгэмдэр байгаа юм уу? Яг ийм Монгол итгэгчдийн дунд магадгүй жоохон арай ташаа ойлголттой байдгийн болов уу гэж таны зүгээс одоо бодож исэн тийм ойлголтыг чинь энэ номон дээр тайлбарласан тийм жишээ ч юм уу байгаа болов уу? Байгүйсэн ч. Тиймэрхүү одоо ташаа ойлгож ирсэн. тийм зохиогчийн маань хувьд бидний хувьд шин санагдсан. Зохиогчийн маань хувьд ингээд одоо болгосон байгаа тийм зүйл байсан болов уу? Яг гоо тийм юм бол би нэг хараагүй. Тийм. За тэгвэл та яг орчуулад орчуулах явцдаа ч юм уу орчуулж дуусаад ч юм уу. За энэ номноос яг энийг л бариад үлдчих юм байна да гэж бодсон зүйл. Юу байна яг одоо за яг мэдээч маш олон зүйл байгаах. Мэдээч бүхэлдээ Библиэс авж байгаа тэр үннүүдийн талаар бичсэн учраас. Гэхдээ таны хувьд яг за энийг барьж аваад гэдэг нэг зүйл байсан болов уу? Яг уу ном маань бүхэлдээ өөрөө нөгөө 10 том санааг илэрхийлж байгаа шүү дээ. Христ доторх Бурхны сайн мэдээ те. Бурхны бүрэн эрхт байдал, дайн дэлхийд үйлчлэх илгээлтийн дуудлага, Христэд итгэгч хүний амьдралаар амьдрах тухай, ариун хүмүүсийн төвчээр гэж юу юм те. Библийн дагуух эрэгтэй хүн, эмэгтэй хүн гэж ямар байдیں۔ Тэгэд бид нар чинь итгэгч хүмүүс готрангуй юм шиг харагддаг боловч үргэлж баяр хөөртэй байдаг гэд. Эндээс яг ингээд те юу гэдэг энийг нь л үлдээгэл энийг нь л авчий гэдэг юм бол хэцүү. Ягаад гэвэл бүгдээрээ цогц ойлголт. Гэхдээ надад зүгээр Джон Пайпер гоо яг маш одоо юу гэдэг улс суурьтай санагдсан нэг зүйл нь хэлээд байгаа нь одоо ингэж байгаа байхгүй. Хүмүүс ер нь бол те ингээд бичвэрийг мартчихад өөрийнхөө санааг л ярих гэдэг. Тэгээ өөрийнхөө санааг яриад ах юм бол хүн ер нь бол нөгөө тэг ямар нэгэн суур байхгүйгээр санаагаа л яриад байвал тэр нь явандаа гаж урсгал болт юм аа гэж яриад байгаа байхгүй. Тэгээ нөгөө ихэнх гаж урсгалууд яаж үүссэн тухай хальт дуртад өнгөрч байгаа. Тэн дээр юу гэхээр тэд нар Библийн бичсэн одоо Библи бол те маш эртний ном. Тэгэнгүүт Библи өөрөө эртний ном учраас хүмүүс юу гэж бодох гэдэг вэ гэхээр эн чинь хуучирч. Тэгэнгүүтээ өнөөгийн орчин үеийн орчин цагийн одоо тэ бидний соёл нийгмийн онцлогт тохирохгүй юм байна. Тийм болохоор бүгдээрээ нэг өвөрмөц шин юм гаргаад ирээ. Илүү би мундаг болчихъя. Тэргээрээ ингээд онцгороод харагдчихъя гэдэг юм уу. Тийм бодол төрдгөө. Яг тэгж бодож эхлэх үед л айгүй аюултай байдээ шүү. Тэр онцгорж эхэлсэн үед л гаж урсгал гэдэг юм чинь үүсээд явчихдээ юм байна. Гэтэл сайн мэдээ гэдэг ч те Библиэд л байдаг бичвэрээсээ л ав. Дөнгөд Бурхны бүрэн эрхт байдал гэж юу юм бэ гэхээр бид нар хальж урсаал өвөрмөц онцгой хилээд ах шаардлагагүй энэ Библиэд л байдаг бичвэрт л байдаг зүйлээ гэж хэлээд ингээ бүх зүйлийг эргүүлээл нөгөө бичвэрлүүн л ингээл аваачаал нөгөө Библийн үг рүү л аваачаад яг Библийн үгэн дээрээ суурлаад байгаа тэр байдал нь надаа ингээд нөгөө аюулгүй. Дээрээс нь айгүй юм юу гэдэг. Библи тий найдвартай хөдөлшгүй. Дээрээс нь тэр Библи дотор ч ухаад ахаар те энэ хүн ингээ өөрийнхөө үгээр маш гоё ингэж зүйрлэж илэрхийлж байгаа ч хизээч халихгүй байгаа байхгүй. Тэндээс нь маш их сурах юмтай санагдсан. За тэгээд дээрээс нь бас нэг юм хэлээд байгаа нь одоо эрт цагийн те мундаг одоо юу гэдэг итгэлийн бидний өмнө алхсан итгэлийн бааtruуд гэж хэлж болох те итгэлийн хүмүүс хэдийгээр Библи бичигдээгүй ч гэсэндээ өнөөдрийг хүртэл Христ итгэлийг ингээд те авчрахад нөлөөлсөн тэр одоо нэртэй зохиолчд ч байна уу, теологчд ч байна уу, те номлогчд ч байна уу, чуулган удирдсан хүмүүс ч байна уу. Тэр хүмүүсийг одоо бас ингэж яриад байгаа хгүй тодорхой хэмжээнд. Мэдээж хүн Бурхныг багтаж бишрээд туйлын те Бурхнаа бол багтаж биширнэ. Гэхдээ хүн гэдэг үргэлж бахархах зүйлтэй амьдрах хэрэгтэй. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө өмнө алхсан те одоо юу гэдэг одоо бид нар өнөөдөр Джон Пайпергаа бол бестселлер юм аа гэж ярьж штэ те. Тэгэж одоо даруй байж байгаа хүмүүс гэж яриад байгаа хгүй. Урд нь алхсан хүмүүсээрээ одоо нэртэй баатруудаараа бахархаж байгаа хүн хизээч өөрөө дүгийгөөд өөрөө онцгой юм үсгээд эднэр бол хинч биш юм аа гэд
ингээд бардамнаад явах тийм одоо зүрх зориг байхгүй. Тийм хүмүүс бол аюулгүй найдвартай шүү гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө хүн чинь бурхнаа биширж дээдлэхээс гадна одоо хүндлэл гэдэг зүйлтэй ах зах гэдэг зүйл бас бусдын алхсан одоо тэр нэг жимийг харахтаа тэдний явсан амьдралыг ч гэсэндээ хараад эднэр ч гэсэндээ туулах юмаа туулж хийх зүйлээ хийж биднэрт өвийг үлдээсэн шүү гэж бахархаж амьдрах ёстой маа гэдгийг бас ойлгуулад байгаа байхгүй. Тэгэхээр хүн чинь нөгөө нэг нэрээ бахархаж бурхнаараа бахархаж гэдэг чинь хүний яг өөрийнх нь мөн чанар тэр их гоё зүйл юм байна гэж ойлгосон. Тийм. Тэгээс таны хэлсэн чинь бас яг санаанд орж байна. Тэгээ саяхан нөгөө нэг би үйлчлэлүүд дээр хүмүүстэй хамтраад явж байгаа. Тэгээд бид нар нөгөө нэг яг үйлчлэл дээр ингээд итгэгч хүмүүс BBT-гээ нэг юм огтлолцдог шүү дээ. Уулзаад альва үйлчлэл ажил дээр хамтраад явдаг. Гэхдээ би биенээсээ маш их нөгөө урмыг авч идэг. Тэгэхээр яг сая яг зохиолчийн маань бас хэлж байгаа тэр санаа бас бидний өдөр тутамд бид нар BBT-тэй харилцахдаа BBT-тэй уран болж идэг. Хамтдаа нөгөө бурхныг алдаршуулж явахдаа өөр өдөр сэтгэл ханамжтай баяр хөөртэй тэр амьдралыг бид нар бас хамтдаа туулж байгаа гэдгийг сануулж байгаа юм шиг санагдаж байна. Тийм. Тэгээд ерөөдөө битэрийн ярилцах хугацаа бол дуусч байна. Тэгээд энэ ном манаас гайхалтай нэрнээс ахуулаад маш сонирхол татсан санагдаад байгаа байхгүй юу надад. Тэгээд яг өмнөх дугаар дээр ч гэсэн хэлжсэн. Энэ бол ямар нэгэн нөгөө хүн зохиогоол ч юм уу хүн өөрийнхөө ийм философиологч гэх юм уу өөрийнхөө санааг ойлгуулах гэдэг зүйл биш. Энэ бол харин бурхны үгийг дамжуулж байгаа зохиогч юм аа л нэг одоо дамжуулж байгаа хэлбэр болж байгаа. Тэгэхээр энийг бас дахин сануулж өгсөнд баярлалаа. Тэгээд гоё амттай те энэ маш гоё одоо амар үнцэнтэй санагдаж байгаа байхгүй юу. Тэгээ энэ номны талаар гоё бидэндээ багахан хэсгээс нь ч гэсэн гоё хуваалцаад энэ гоё мөн чанар энэ ойлголтуудын талаар хуваалцсан танд маш их баярлалаа. Тэгээд сонсогч маань ч гэсэн эндээс бас бурхны мөн чанарын талаар баяр хөөртэй амьдрах талаар ингээ олон зүйлсүүдийг магадгүй нэг зүйлийг ч гэсэн ингээ сонсоод ойлгож авсан байхаа гэж найдаж байна. Тэгээд үргэлжлүүлэн бид гэрэл даавтаа хамтран гахалтай энэ бурхны үгээр хөтлөгдсөн, бурхны хүслээр хөтлөгдсөн эдгээр зохиолч, орчуулагчдын номыг хүргэсээр байх болно. Тэгээд Мирагийн номын тавиартай та хамт байж үргэлжлүүлэн та манай YouTube хуудсанд subscribe дарж, манай page хуудас руу бас орж лайк, share хийж бусдаа дамжуулж бас бурхны үг, бурхны ажил хийх зэрэг байгааг дахин сануулж тэр зүйлсийг бусдаа түгээгээсэй гэж бас хүсэж байна. Энэ хүрээд энэ подкаст маань дуусж байна. Тэгээд эндээс бас бурхны тэр мөн чанаруудыг та илүү олж авч энэ номыг үргэлжлүүлж уншаад тэр яг 10 үнэн яг юу юм, тэр дотроо яг юу байгаа гэдэг талаар бүр нарийн өмөлжиж, судалж амьдралдаа бас хэрэгжүүлээсэй гэж хүсэж байна. Тэгээд танд бас хэлэх зүйл байвал хэлж болно шүү. Тэгээ намайг бас нэвтрүүлэгтээ оролцуулсанд баярлалаа. Тэгээд гоё ялла бас орчуулсан номныхоо талаар тий жоохон ч гэсэн бас хуваалцахтаа их баяртай байлаа. Тэгээд энэ номыг маань бас авч уншаарай. Тэгээд илүү хүн нөгөө 1000 сонсохоор нэг үз гэдэг шүү дээ. Тэгээд өөртөө яг унших юм бол илүү дотор нь ороод ойлгох баха. Тэгээд энэ ном ямар ч гэсэндээ уншаад үзэхэд бол яг ингээд нөгөө хүн ер нь итгэлийн амьдралтаа юу хэрэгжүүлэх вэ тий ер нь үйлчлэл дээр яах ёстой юм бэ, итгэгч хүн чинь ер нь яаж баяр хөөртэй байд юм бэ гэдгийг бүгднийг бас тодорхой маш тий зэгцтэй тайлбарлсан байгаа. Тэгээд баярлалаа. Тэгэл яах вэ? Тэгээ бидний ярьж байгаа богинохон зүйлэл дөнгөж амталгаа л байгаа шүү дээ. Тэгээ яг жинхэнэ амтыг нь яг жинхэнэ юу гэдэг байгааг нь хүмүүс хичээж л өөрөө ойлгоно. Тийм болохоор амталгаа бас гоёсэн баха гэж найдаж байна. Хамт исэн баярлалаа. Тэгээ дараагийн дугаараар эргээд уулзтлаа. Баяртай. Баярлалаа. Зарим номыг амталж, заримыг нь залгиж, заримыг нь зажилж шингээж авах хэрэгтэй. Фрэнсис Бэйкон. Итгэл үйлчлэлийн Мирагийн номын тавиур.